Тэгээ минь тохио толуусан их хэмжээний хэмжээс дараагийн бичлэг маань явагдаж байна. За энэ бичлэгээрээ Канагава аймагт байрлалтай загасны худалдааны ажил бөгөөд нэгээс хоёр хүнийг авна гэсэн байна. Ажлын цагийн хувьд тогтсон цагийг зааж өгөөгүй байна. Тэгэхээр тухайн сартаа өгсөн хуваарийнхаа тухайн ээлжлээд ажиллах нь сарын цалин маань 20,000-аас эхлээд 26,000 болон өсөх боломжтой. Бонус олгогддог 7 хоногт 2 удаа амралтыг илүү цаг их магадлалтай. Япон хэлний төвшингийн үед ямар нэгэн төвшний моцгойлон цагаагүй ч өдөр тутмын харилцан яриагаар харилцаж ойлгосдог байх шаардлагатай. Энэ ажлын маань ярьсан хүнийг сарын 10 буюу маргааш 5 гарагт байгаа. Тэгэхээр 5 өдөр 5 гарагийн 12 цагийн ажлын өдрлөгтөө өрж байна. 12 цагаас ажлын өдрлөг, 15 цагаас ажлын ярилцлага, 17-18 цагийн хооронд ярилцлага юм хариу танилцуулагдана. Бичлэг минь баярлалаа. Амжилт хүсье.